Сайн байцгаана уу залуучуудаа. Булган аймгийн Zaluuchuudiin Holbooноос 2017 онд хийж хэрэгжүүлсэн ажлынхаа товч тайлан та бүхэндээ танилцуулгад бэлэн болсон байна. Манай байгууллага нь залуучуудынхаа нийтлэг эрхшгийг хамгаалж, залуучуудынхаа соёл спортыг хөгжүүлэх, залуучуудынхаа мэдлэг чадварыг дээшлүүлэх, залуучуудынхаа төсөл хөтөлбөрт хамруулах чиглэлээр багахан ажлыг бид бүхэн хийж хэрэгжүүлсэн байна. Ингээд та бүхэн таалан сууж тоглоом байна уу? За Zaluuchuudiin Holboo шинжлэгдэн зохион байгуулагдаад ингээд үйл ажиллагаанаа тайлан тавьж байна. Бидний ажлын гараа бол энэ оны 2 сарын 6-нд залуучуудынхаа 6 дугаар чуулганыг зохион байгуулснаар эхэлсэн. За энэ 6 дугаар чуулган дээр одоо Булган аймгийн маань нийт 16 сум нэг тосгоны төлөөлөл болсон нийтдээ 140 орчим залуучуудаас чуулж Zaluuchuudiin Holbooныхаа өнгөрсөн одоо жилийнхаа тайлан, за ирээдүйд болох үйл ажиллагааныхаа бас төлөвлөгөөнүүдийг, за удирдлагуудынхаа шинэ бүтцүүдийг бас шинжилэн зохион байгуулж ингэж үйл ажиллагаагаа бол амжилттай эхлүүлээд ингэж явж байна. За тэгээ энэ чуулганы үеэр бол манай Монголын Zaluuchuudiin Holbooны бас удирдах зөвлөлүүд, удирдах зөвлөлийн гишүүд, аймгийн удирдлагууд бас оролцож залуучуудтай хандсан одоо мэдлэгээ, зөвлөмж, одоо захих зүйлүүдээ бол одоо хэлсэн байж байгаа. Бид бүхэн анхны чуулганаараа нийтдээ залуучуудынхаа дунд одоо санал асуулга зохион байгуулж нийтдээ 23 тэргүүлэгч гишүүнийг сонгож одоо удирдах зөвлөлийн бүрэлдэхүүнээ бол гаргаж ирж ингэж ажилласан байж байгаа. За тэгээд эдгээр 23 залуучууд маань бас энэ 17 онд бас нэлээд ажлыг одоо амжуулсан байгаа. Булган аймгийн Zaluuchuudiin Holbooноос бас зохион байгуулдаг уламжлалт ажлуудын нэг бол одоо шилдэг залуу малчин шалгаруулах одоо ажлуудыг жил болгоны одоо цагаан сарын баяраар аймгийн хэмжээнд одоо залуу малчдынхаа одоо урам зориг итгэл хөдөлмөрийн үнэлж одоо Zaluuchuudiin Holbooноос шилдэг залуу малчин шалгаруулдаг байгаа. За энэ арга хэмжээ маань бол одоо нэлээдгүй удаа баг 10 орчим жилийн өмнөөс манай байгууллага Zaluuchuudiin Holboo бол уламжлалт явуулаад хэвссэн. За жилдээ бол нэг 2-3 одоо шилдэг залуу малчныг шалгаруулж, за Zaluuchuudiin Holboo энэ дээр бол одоо өөрсдийн биеэр зэргүүлэгчд очиж гардуулдаг байгаа. Тухайн сум орнуудыг одоо тухайн айлтан залуу айлтан. За энэ шагналд бол одоо Zaluuchuudiin аймгийн хэмжээнд бол нэлээдгүй бас өндөр нэр хүндтэй шагналаа маш өндөр шалгуураар шалгаруулдаг бас энэ ажил байж байгаа. За энэ гол шалгуур нь одоо бусад одоо олон зуун залуучуудаа манлайлж малайг одоо баг залуу наснаас бие тааж маллаж илсэн. За тэгээд бас энэ нийгмийн үйл ажиллагаанд зорилт үйл ажиллагаанууд одоо хандив тусламж өгдөг одоо мөрөөрхөн болцоо хэмжээр, за тэгээд даатгалтай хамруулах бас энэ давхар хажуудаа хүмүүс ажиллуулж одоо салинжуулж ажлаа хүний амьдрал ахуйд нь одоо дэмжлэг болсон ийм залууг одоо шалгаруулдаг байж байгаа. Энэ уламжлуулсан ажлыг бол 2017 оны цагаан сарын баяраар бол шалгаруулад хэвшилсэн ажиллагаа. Манай байгууллагын нэг ажил нь дүүрэн цагаан сар төсөл. Энэхүү төслийн маань зорилго нь амжиргааны баталгаажих төлсөнгөөс доогуур өрхүүдийг сонгоо авч нэг удаа ч гэсэн дүүрэн цагаан сар тэмдэглэн өнгөрүүлэх зорилготой. 3 дугаар багийн иргэн өрх толгоосон эмэгтэй цэрэн ханд, 4 дугаар багийн иргэн өндөр насны дорч ханд нарыг бид бүхэн сонгоо авч тухайн хоёр өрхийн цагаан сарын бүх бэлтгэлийг хангаж өгсөн. Энэхүү төсөл маань зорилт төлөвийн иргэдэд чиглэсэн бөгөөд төслийн маань гол утга учир нь нэг жайл болтгой цагаан сараараа элбэг дэлбэг дүүрэн баярлаасаа гэсэн үгнээс бид энэхүү төслийг явуулдаг юм аа. Энэхүү төсөл маань Аасны чулуу самтай хамтраад жил болгон хэрэгжиж явах төсөл юм аа. Нэгдсэн үндэсний байгууллагын санхүүжилтээр халдваргүй ирээдүйн мэдлэгийн хэрэглээ болгоход 4 өдрийн сургалт боллоо. За уг сургалтаар залуучууд өсвөр үеийнхний нөхөн үржихэн боловсролыг дээшлүүлж, олон нийтэд сурсан таниулж, сайн дүр үзлэг онцлогоонд хамруулахад оршиж байгаамаа. Эрүүл мэндийн газар боловсрол төвтэй хамтраад 1-2 дугаар бүрэн дунд сургуулийн 10-11 дугаар ангийн 200 хүүхдэд уг сургалтыг зохион байгууллаа. Өсвөр насны хүүхдийн эрүүл мэндийг зөв дадлаг хэвшдэг олох нь нэн дүргэнд бөгөөд тус сургалтаар хүүхдийн эрүүл мэндийн тулгамдж буй асуудлаар харилцсан санал бодлоо солилцлоо. Өсвөр нас нь хүүхдийн эрүүл мэндийн болон тэдний эрх үүргийг талаар эцэг эхчүүд, сургууль хүмүүжүүлэгч, асран хамгаалагч нарын үүрэг оролцоо чухал юм аа. Аймгийн Zaluuchuudiin Holbooны чуулганы дараа орох хуралдаан бол ерөнхий зөвлөлийн хуралдаан. Аймгийн ерөнхий зөвлөлийн хуралдаанд бол Булган аймгийн 16 сумын залуучуудын салбар зөвлөлийн дарга нар, за Булган аймгийн Zaluuchuudiin Holbooны тэргүүлэгчид, хариуцлагын зөвлөлийн гишүүд, Булган аймгийн
залуучдын салбар зөвлөлттэй байгууллагуудын дарганараас бүрддэг ийм одоо хурал болдог. За энэ хуралдааныг бол 2017 оны 8 сарын 19-ний өдөр бол зохион байгуулсан. За тэгээд ерөнхий зөвлөлийн хуралдаанаар нийтдээ 6 салбар зөвлөлийн дарганаар залуучдын холбооны тэргүүлэгчид хариуцлагын зөвлөл нийтдээ 32% бүрэлдэхүүнтэй бол хурал болж өндөрлсөн. За тэгээд хурлаар бол гол асуудал шийдсэн асуудал нь юу гэхээр ер нь бол 17 оны 2 дугаар хагас жил залуучдын холбооны хийх ажлын талаар за тэгээд мөн одоо залгуулаад залуучдын одоо зуны одоо тийм шоу парти зохион байгуулдаг байя. Залуучуудынхаа чөлөөцөөг зөв боловсон өнгөрүүлэх чиглэлээр одоо тийм зуны баяр зохион байгуулдаг болоё гэж ярилцаад ажил хийгдсэн байгаа. Аймгийн залуучуудтай хандсан маш олон талтай ажлыг бол зохион байгуулж байгаа. За яг энэний нэг хэсэг бол ер нь залуучууд ер нь булган хотын залуучууд бол хотын одоо соёл уусах ёстой. Хотын соёл энэ одоо булган хотод төлөвшөх ёстой гэж залуучууд бид нар ярилцсан. Тэгээд бид нар залуучуудын бас одоо тийм зуны одоо шоу арга хэмжээ буюу залуучуудын зуны баярыг хийя гэд хай парти гэдэг ивентийг бол зохион байгуулсан. За хай парти ивентийг зохион байгуулахад бол маш их одоо асуудал үүссэн л дээ. Эхлээд бид нар зохион байгуулахдаа бол буцаад бас ямар нэгэн байдлаар энэ бол мөс хагалж байгаа ажил болж байгаа. Тийм учраас буцаад маш их одоо шүүмжлэлүүд ардаас дагсан янз янзын одоо жижиг сажиг яриануд болно гэж ярьж исэн. Тэгээд ерөнхийдөө бол энэ залууч энэ Булган аймагч бол залуучууд байдаг залуучуудын хотл юм бол хотын соёл, хотын одоо тэр залуучдын хэв маяг, хотын залуучдын баяр чөлөөт цагийг өнгөрүүлэх тийм орчинтой ивент бол заавал болж явах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр бид бүхэн бол энийг зориг гаргаж хийснээрээ ч гэсэн ардаас нь бас тэр хэмжээгээр бас шүүмжлүүлж байгаа залуучуудтай хамт шоу үзсэн гэл олон асуудлууд ярьж байгаа. Гэхдээ энэ бүхэн бол энэ хотод заалчгүй байх ёстой зүйлээ. Энийг залуучууд биднэр санаачилж хийх ёстой. Залуучууд энийг мөс харж хийхгүй бол энэ хотод ийм ажил явахгүй шүү гэдгийг мэдчихсэн учраас бид нар аймгийн удирдлагуудаа санал тавиад маш өргөн бүрэлдэхүүнээр ярилцаад ерөнхийдөө бол энэ аймаг орон нутгийн залуучууд хандсан ажил хийх ёстой бол энэ ажил заашгүй нэг ажил мөн гэд удирдлагуудаас бол бид бүхэн ярилцж байгаа дэмжлэг авч залуучдын шоу хийсэн л дээ. Залуучдын шоу бол маш сайхан болсон. За Улаанбаатар хотоос DJ за тэгээд рэпер G за мөн манай Булган аймгийн гаралтай залуу дуучид уран бүтээлчид бол оролцоод нийтдээ 360 гаруй залуучууд бол соёл амралтын цэцэрлэг түрээнд нэгэн үчиг бол бас хамтдаа сайхан өнгөрүүлсэн, сайхан арга хэмжээ болсон. Тэгээ мэдээж талаас нь бас мөс хагалсан ажлын ард бол жижиг сажиг бүх зүйлүүд явж байгаа. Тэр бүх зүйлийг бол залуучдын байгууллага бол ажихгүй хийнэ. Цаашаа мөс хагалсан энэ орон нутагт хэрэгтэй, энэ залуучуудад хэрэгтэй маш олон ажлыг бол залуучдын байгууллага бол одоо дарах эрсдлийн хүлээгээд хийх чадвартай ийм залуучдын баг бүтсэн гэж харж байгаа. За аймгийн залуучдын холбоо энэ 100-ны амралтаар оюутан залуучдынхаа дунд 3-3 сагсан үгийн тэмцээнийг амжилттай зохион байгуулсан. За энэ тэмцээнд маань нийтдээ 8 баг 30 гаруй тэмцээн орж өрсөлдсөн байгаа. Тэгээд амжилттай сайн өгцөн. Энэ тэмцээнийг зохион байгуулахад гүн тусалцаа үзүүлсэн спортын Бүгэн тамир спортын газар Батулга дасгалжуулагчтай баярлалаа илэрхийлье. Нэгдсэн үндэсний байгууллагын арчилсан сангийн дэмжлэгтэйгээр эрхээ идэвхжүүлээ залуучуудын оролцоо төвийн бүсийн чуулга уулзалтанд Сэлэн аймгийн 100 гаруй хотноо 2017 оны 11-р сарын 10-наас 11-ний хооронд 2 өдөр амжилттай зохион байгуулагдлаа. За энэ чуулганд Булган аймгаас Монголын залуучуудын холбооны тэргүүлэгч 13 тэргүүлэгч оролцоод ирлээ. За уг чуулганаар орон нутгийн залуучуудын эдүг оролцоог нэмэгдүүлэх, шинэ санал санаачлагыг сайжруулах, төсөл арга хэмжээнүүдээр хэрхэн хамтран ажиллах талаар харилцан дурдах хэрэгтэй. Аймгийн залуучдын холбооноос жил бүр уламжлалт зохион байгуулдаг урд бүсийн болиолын арга шалгуулалт тэмцээн 10 сарын 28-29-нд Бүрэг хангаас суманд амжилттай зохион байгуулагдсан. Уг тэмцээнд урд 4 сумын эмэгтэй 6, эрэгтэй 7 баг оролцсноос багийн дүнгээр Бүрэг хангаас сум амжилттай оролцсон шилжиж явах сумын эзэн болсон. 2018 оны урд бүсийн болиолын тэмцээнийг дашинчлан сум зохион байгуулна. Хойд бүсийн залуучдын болиолын арга шалгуулалт тэмцээнийг Хотог өндөр суманд 1 сар зохион байгуулахаар төлөвлөн ажиллаж байна. Урд сумын залуучдын болиолын арга шалгуулалт тэмцээнийг зохион байгуулахад
дэмжиж хамтарч ажилласан бүрэг хангас хүмүүс даргын тамгын газар бүрэг хангас хүмүүс залуучдын салбар зөвлөл бүрэг хангас хүмүүс ерхий улсын сургуулийн хамт олон баярсан талцнаа илэрхийлье. Булган аймгийн залуучдын холбоо нь 2017 2 сарын 6-ны өдрийн ээлж 6 дугаар шуулнаар шинээр бүтэцэхэн байгуулалтанд орж 15 тэргүүлэгч хариуцлагын 5 тэргүүлэгчтэйгээр үйл ажиллагаа явуулж байна. Тэргүүлэгчдийн 20 дугаар хугацаанд шийдвэрлэсний үндсэн дээр Булган аймгийн залуучдын холбооны тэргүүрээр ахлуулсан ажлын хэсэг 2017 оны 9 сарын 26-наас 10 сарын 2-ны өдрүүд бид Булган аймгийн 10 сумдын салбар зөвлөлийг зохион байгуулан ажиллаж байна. За Булган сумын засаг даргын тамгын газар гэр бүл хүүхд залуучууд төвлөрийн газар аймгийн улсын бүртгэлийн хэлтс Монголын залуучдын холбоо хамтран иргэний андгаа хүргэх ёслолын үйл ажиллагааг зохион байгуулсан. 3 сургуулийн 87 сурагч хамрагдаж иргэний андгаагаа өргөж иргэний өмнөхөө гартаж авсан. Энэ 87 сурагчид зориулж Монголын залуучдын холбооноос иргэний эрх үүргийн талаар харилцан арина өрнүүлж бэлтгэл тавьж ажилласан болно. Булган аймгийн залуучдын холбоо маань 2017 онд бол нэлээд олон шинэлэг ажлуудыг хийж байгаа. За энэ ажлуудаас дурдах юм бол манай Булган аймгийн бүх сумдууд за аймгийн төвийн маань байгууллага агентлагууд одоо салбар зөвлөлүүд байгуулж эхэллээ. За Булган аймгийн маань бүх сумдууд салбар зөвлөлөө байгуулсан. За мөн дээрэс нь хөгжим төдийн театр, онцгой байдлын газар, Булган аймгийн маань шүүх, нэгдсэн эмнэлэг гэх зэрэг олон байгууллагууд салбар зөвлөлөө байгууллаа. Салбар зөвлөл байгуулсны ач холбогдол нь залуучдын холбооноос хийгдэж буй залуучуудад хийсэн ажлыг цаг тухайд нь хүргэх, цаашид залуучуудыг нийгмийн тусдаа ажилд өргөнөөр хамруулах ийм бодлого, зорилго тавин ажиллаж байгаа. 2017 онд залуучдын холбоо хажуудаа залуучдын сургалт судалгааны төвтэй болох зорилт тавьсан. За энэ төвтэй болох зорилтоо хэрэгжүүлэх нэгэн том ажил бол Булган аймгийн төр захиргааны байгууллагуудын хэрэглэгчдийн үнэлгээнээс судалгааг бол авах ажилд тендерт буюу сонгон шалгуулалтанд оролцсон. Тэгээ сонгон шалгуулалтанд оролцоод манай залуучдын байгууллага шалгарсан байгаа. Тэгээ Дэлхийн банк болоод одоо засгийн газрын хэрэгжүүлэгч агентлагийн дэмжлэгтэйгээр дархан Булган аймагт хэрэгжиж байгаа хэрэглэгчдийн үнэлгээний цогц судалгааг авах ажлыг бол бид бүхэн 11 сараас 12 сарын хугацаанд бол манай залуучдын байгууллага зохион байгууллаа. Тэгээд энэхүү судалгааг бол Булган аймагтаа ажиллаж амьдарч байгаа залуучуудаа бас хамруулъя, ажилгүй байгаа залуучуудаа бас энэхүү ажилд оролцуулъя гэдэг гэрээд судлаачдыг сонгож шалгаруулж авсан. Нийтдээ бол нэг 5 хоног ажиллах гэрээтэй 11 залууг бол бид бүхэн бол ажилд авч яг сургалт судалгаанд бол ашигласан. Булган аймгийн урд сумдаас дашин жилэн 3 булаг, хишгүндэр орхон, за хойд сумдаас бол сайхан, тишиг, сэлэнг, за Булган аймгийн Булган сумын нийтдээ 8 сумыг хамарсан 800-ны судалгааг бол авч бид бүхэн одоо захиалагч талдаа бол хүлээлгэж өгсөн. Тэгээд ерөнхийдөө бол захиалагч талын болоод Дэлхийн банк бусад хамтарч байгаа байгууллагын бол сэтгэлд маш хүрсэн сайхан ажил болсон. Дараагийн төслийг бол бид бүхэнд бас одоо хэрэгжүүлэх эрхийг олгоно. Дараадаа бол та бүхэнтэй хамтарч ажиллах боломжтой сайхан баг хамт олон байна гэж өдөгнийг үнэлсэн. Тэгээд бид бүхэн одоо сургалт судалгааныхаа чиглэлээр маш олон ажлыг бол 18 онд хийж хэрэгжүүлнэ гэж итгэж найдаж байгаа. – 2017 он залуучууд бид бүхний хувьд олон ажлыг амжуулсан амжилт бүтээлийн жил болж өнгөрлөө. Ирж буй онд Төрлөх аймаг маань байгуулагдсан 80 жилийн ой болно. Энэхүү түүхэн жилд залуу хүн бүрийн хичээл зүтгэл, хариуцлага хэрэгтэй санаачлах шаардлагатай байгаа гэдгийг залуучуудаа бүхнээ энэхүү шинэ жилийн баярын өдрөөр дамжуулаад уламжлалын ингээд залуучууд та бүхэндээ шинэ жилийн баярын мэд хүргэе.